хүнд энэ өдрийн мэд хүргэн оюу толгоос мэдчилж байна. Оюу толгой нь ховор нандин биологийн олон янзын байдлаас бүрдсэн маш өвөрмөц экосистем бүхий бүсэд оршдог. Бид энэ Рио Тинтогийн биологийн олон янзын байдал болон байгалийн баялагын стандартаас гадна хэд хэдэн дүрм журм шаардлагад нийцүүлэн үйл ажиллагаа явуулж байна. Үүнд зээлдүүлэгч байгууллагуудын шаардлага, засгийн газрын болоод орон нутгийн шаардлагууд, мөн энэхүү бүс нутагт амьдарч буй ард иргэдэд сөрөг нөлөө үзүүлэхгүй байх гэх мэтийг дурдж байна. Эдгээр шаардлагад нийцүүлэн ажиллаж буй нэг жишээ бол амьтан судлалын багаас хийж буй хулангийн судалгаа юм. Ажилчдын дуу хоолой цувралын энэ удаагийн дугаараараа бид та бүхэнд энэ тухай танилцуулах гэж байна. За, хамгийн сүүлийн судалгаагаар дэлхийд дээр нийтдээ 55,000 орчим хулан байдгийн 45,000 орчим нь буюу нийт тоотлогоон 75% нь Монгол орны нутаг дэвсгэртээр байдаг. За, ялангуяа Монгол орны өмнө нь говь тэр дундаа оюу толгоон үйл ажиллагаа явуулж байгаа галбын говьд эдгээр хулангийн ихэнх хэсэг нь амьдарч байдаг юм аа. За, говийн бүсэд Монгол орны нутаг дэвсгэртээр байгаа энэ хулангийн тоотлогоо үлдэж шатарсан гол шалтгаан бол говийн бүс нутаг хүний үйл ажиллагаанд маш бага өртсөн байсан. Харамсалтай нь сүүлийн жилүүдэд говийн бүс нутагт эрчимтэй явагдаж байгаа үйлдвэрлэл, уул уурхайн хөгжил, хулангийн амьдрах орчинд сөргөөр нөлөөлөх, тоотлогоо сөргөөр нөлөөлөх болж эхэлсэн. Зөвхөн уул уурхай, гэлтгүй, зам харилцаа, тээвэр энэ болгоноос хулангийн амьдрах орчинд ямар нэгэн байдлаар нөлөө үзүүлж байдаг. Тэгэхээр оюу толгой компанич мөн адил өөрсдийнхөө нөлөөг судлах, за хулангийн хамгаалалт хувь нэмрээ оруулах шаардлага зүй ёсоор тулгарч байгаа юм аа. Хулангийн тухай судалгааны ачаар уул уурхайн үйл ажиллагаанаас үүдэлтэй нөлөөллийг бууруулах, үр дүнтэй аргачлал боловсруулах боломжтой болж байгаа юм. Улан Монгол орны өмнөд хэсгийн өргөн удам газарт нүүдэлдэг учраас бидний судалгааны ажил зөвхөн оюу толгой гэлтгүй улсын хэмжээнд ач холбогдолтой. Учир нь энэхүү судалгааг бүсийн хөгжлийн төлөвлөлтөнд ашиглаж болох юм. Хулангийн судалгаа нь уул уурхайн бүс нутгийн хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа нэгэн тод жишээ юм. Оюу толгойн дэмжлэгтэй хийсэн хулангийн судалгааны ачаар олон улсын эрдэмтэн судлаачид хулангийн талаар илүү тодорхой ойлголттой болж Монгол улам дэлхийд даярх хулан хамгааллын ажилд үнэтэй хувь нэмэр оруулж байна. Аливаа амтныг сайн танин мэдэж байж хамгааллын үйл ажиллагааг нарийн тогтвортой боловсруулах боломжтой болдгоо. Өмнгийн говьд хулангийн тоо толгойг 2 удаагийн судалгаагаар үнэлсэн ба бидний судалгаанаас 35,000 орчим хулан тоологдсон байна. Уул уурхайн үйл ажиллагаа хулангийн нөөц хөдөлгөөнд нөлөө үзүүлж буй эсхийг судлахын тулд мөн сансрын дамжуулагчтай хөдөөвч хуланд зүүн судалгаа явуулж байна. Аливаа амтны сүрэг урт удаан хугацаанд тогтвортой байх мэдээлэл авахын тулд тухайн сүргийн төрөлт болон хорогдлын үнэлгээг судлах нь маш чухал байдаг. Иймээс бид хулангийн уналт болон хорогдлын судалгааг тогтмол явуулж байна. Ургамлын гарц устцгаас шалтгаалan хулан хэдэн зуун км квадратаас хэдэн 100,000 км квадрат газар нутгийг дээшлэн амьдэрдэг. Бидний сансрын дамжуулагчтай хулангийн судалгааны үр дүнгээс харахад нэг бодгалын эзэмшил нутгийн хэмжээ 9,900-аас 63,000 км квадрат байна. Харин нийт үзэгдсэн хулангийн шилжилт хөдөлгөөн нь 3 аймгийн 12 сумын газар нутгийг дамжин нүдлж байна. Ийм өргөн газар нутагт нүдлэн амьдэрдэг хулангийн нүдл хөдөлгөөнд автозам, төмөр зам, хилийн хашаа халдболох магадaltaй. Энэхүү судалгааны үр дүнд хулан жилийн дөрөв үеэрл тогтмол ундаалдаг олон тооны ус цэгүүдийг илрүүлсэн ба цаашдаа эдгээр ус цэгүүдийг хадгалж хамгаалах нь нэн чухал юм а. Дэлхийд ховордсон говийн гайхамшиг болсон хулангаа хайрлан хамгаалцгаая.